За, сайн байцгаана уу? Би Баян байна. Key Mortgage компанид mortgage зээлийн зөвлөхөөр ажилладаг. За, би та бүхэнд өнөөдөр даатгалтай холбоотой мэдээллийг оруулахаар шийдвэрлэлээ. За, та байр авах гэж байгаа бол, байр худалдаа авахар төлөвлөж байгаа бол, за, дараах дөрвөн төрлийн даатгалыг худалдаж авдаг. Тэгэхээр нэгдүгээрт юу яадаг юм бэ гэхээр, за, Home Owners Insurance гэж байдаг. За, энэ яадаг юм бэ гэхээр таны худалдан авч байгаа байранд ямар нэгэн стресс одоо зэвнэ гэсэн үг. За, хоёрдугаарт private mortgage insurance гэж байдаг. За, энэ нь ямар учиртай юм бэ гэхээр, за, та танд зээл өгч байгаа зээлдүүлэгчийг эрсдэлээс хамгаалдаг гэсэн үг ээ. Тэгэхээр юу гэсэн үг юм бэ гэхээр хэрвээ одоо тухайн зээлдэгч маань одоо зээлээ төлөх чадваргүй болох тохиолдолд за тухайн зээлийг нь одоо эрсдэлээс хамгаалж даатгадаг гэсэн үг. За, энэ insurance-ыг ямар тохиолдолд авах вэ гэхээр down payment-ийг буюу урьдчилгаа төлбөрийг 20 буюу түүнээс бага хэмжээнд төлсөн бол та энэ insurance-ыг төлдөг байгаа. За, гуравдугаарт title insurance гэж байдаг. За, title гэдэг маань юуг ойлгоод байгаа юм гэхээр одоо бидний заншсанаар үл хөдлөх хөрөнгийн гэрчлэгийг одоо энэ даатгалд авдаг байгаа. За, дөрөвдүгээрт flood insurance буюу одоо үерийн даатгал гэж байдаг. За, та тухайн авах гэж байгаа байрыг одоо үерийн одоо аюултай бүсэд байна уу үгүй гэдгийг хамгийн түрүүнд бас шалгаж байгаарай. Хэрвээ үерийн аюултай бүсэд байвал энэ insurance-ыг бол заавал авахыг одоо биднээс шаарддаг байгаа. Тэгэхээр энэ одоо илүү зардлыг бас хэмнэх боломжтой. За, тэгээд та бүхэн mortgage-тэй холбоотой мэдээлэл зөвлөгөө авахар бол миний гар утасны дугаар 323 685 93 95 гэсэн утас руу холбогдож мэдээлэл авах боломжтой шүү. За, ингээд та бүхэнд өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Баярлалаа. Баяртай.